Энэ судалгааны ажил явцын хүрээнд бид зөвхөн клубынхаа хүрээнд эхний үедээ бол судалгаа, туршилтынхаа үйл ажиллагаа явуулж одоо ургамал маань хэр зэрэг ургаж байна, гарсан бүтээгдэхүүнээр маань бид нэр ямар бүтээгдэхүүн хийж болох вэ, ямар хэлбэрээр бид нар хоол хүнсэндээ хэрэгжилж болох вэ гэдэг талаар байнга уулзаж, ярьж, зөвлөж явдаг байсан. Манай уран бол одоо сэрүүн орн учраас халуун орны ургамлыг Монголын хөрсөнд тарьж ургуулахад бол нэлээд хүндрэлтэй, мөн их хэмжээгээр тарьж ургуулахад бас хэцүү. Нийт Монголын ард түмэнд хүрэлцээтэй хэмжээгээр одоо үйлдвэрлэж тарьж ургуулах юм боломж гарцсан юу байна вэ гэдгийг хайж судалж явж байгаад энэ артишок гэдэг хундааг бид үйлдвэрлэхээр одоо шийдсэн байгаа. За тэгэхээр манай артишок маань бусад ундаантай харьцуулахад өөрөө эрүүл мэндийг дэмждэг эрүүл мэндийн ундаа Монголын хөрсөнд ургуулсан артишокоор хийсэн ийм ундаа байж байгаа. Ундаа маань анх уухад баг зэргийн гашуу амттай. За тэгэхээр энэ гашуу амт бол мэдээж бид бүхэн артишокыг урд нь огт хэрглэж байгаагүй бол энэ гашуу амт бол анх мэдрэгдэнэ. За тэгээд энэ гашуу амт яваа яваандаа гашуу амт нь алга болоод эндээ дасал болдог. Хоолны дараа чээж хорсдог хүмүүс энэ ундааг уухад бол чээж хорсолт ерөөсөө тэр дороо тэр шинж тэмдэг бол үгүй болж явах жишээ. Оройн цагаар гэртээ ирчээ хоол хийж иддэг шүү дээ, тийм ээ. 10 цагт ч байсан ялгаагүй, 12 цагт байсан ч ялгаагүй. Энэ ундааг хоолоо хийж идснийхаа дараа шүний уучаад унтахад бол зовиргүй. Өглөө босоход би маш сэргэг, хөнгөн ингэж босч ирнэ. За түүнээс гадна өвдөлтүүд байж байгаа. Хүний биед одоо ялангуяа гидс өвдөх, базалж өвдөх, гүйлгэх, тийм ээ. Тэр чи янз бүрийн хоолны хордлого авах. За тэрнээс гадна нойр булчирхан өвдөлт байгаа шүү дээ. Одоо бүр түргэн тусламжийн дуудах хэмжээний ийм өвдөлтийн үед одоо гарсан практикууд дээр бол энийг халааж хэрэглүүл илүү үр дүнтэй. Тэгэхдээ нэг биш, бүр хоёр шилийг халуунаар нь ингээд уухад бол тухайн үед, тийм ээ, аажимдаа 10 минутын өмнө дараа гэхтэл энэ маань энэ зовир маань алга болно. 18 Монгол эрдэмтэн доктор оролцсон багийн туршилт судалгааны үр дүнд үндэслэн эх орныхоо үржил шимтэй хөрсөнд тарьж ургуулсан артишок ургамлаар бэлтгэсэн энэ хүнс нь зохицуулах үйлчилгээтэй. Өөрөөр хэлбэл энэ хүнсээр дамжуулан хүний биеийг эрүүлжүүлнэ гэсэн үг. Эрүүл мэндийн энэхүү ундааг хэрэглэгчдэд хүрэхээс өмнө клиник туршилтыг шаасны нэрэмжит 3 дугаар эмнэлгийн элэг бөөрийн тасгийн ажилтнууд болон зарим нэг эмгэг өөрчлөлттэй хүмүүс дээр хийсэн байна. Энэ туршилтын үр дүнд артишок нь хүний биед ямар нэгэн сөрөг нөлөөгүй, харин нэгэн зэрэг маш олон төрлийн өвөрмөц эмчилгээ үйлчилгээ үзүүлдэг болох нь нотлогдсон байна. Манай монголчуудын одоо маш их сүүлийн үеийн одоо асуудал бол те проблем болоод байгаа асуудал бол цөсний өтгөрөлт зогсон гшил гэж тийм ээ. За энэ явсаар хагаад юу болдог лээ? Чулуу болдог тийм үү. Тэгэхээр энэ дээр бол одоо ямар энэ артишокийг эмчилгээний журмаар байнга хэрэглэж явах нь одоо энэ цөсний өтгөрөлтөөс урьдчилан сэргийлэх маш сайн ач холбогдолтой. Тэгэхээр артишок маань хүнсний ногоо гэдэг утгаараа урьдчилан сэргийлэх болон тэр эрүүл мэндийн одоо ач холбогдол нь сайн байдаг. А тэгвэл эм болгоод хувиргадаг тийм ээ. Энэ эм болгоод ирэхлээрээ бол эмчилгээний ач холбогдолтой. Манай Монголд бол энэ артишок бол хоёр төрлийн эмээр эмийн хэлбэрээр орж ирдэг. Нэг нь бол элэг цөс одоо цөсийг хөөх элгийг цэвэршүүлэх, а нөгөөх нь бол бөөрийн дутагдалд орсон өвчтөнгүүдийн одоо шээс хөөж тийм ээ хаван туу. А тэгээд өөрөөр хэлбэл бөөрийн дутагдал гэдэг маань юу хэлдэг гэхээр шээс нь одоо цусандаа холдож ийн л гэсэн үг шүү дээ. Одоо биеэс тэр шээсийг одоо хортой бодисыг гаргах зориултай гэсэн үг. Тэгэхээр ийм одоо эмчилгээний ач холбогдолтой байдаг байх нэ. Таны эрдэм шинжилгээний ажил бол бас ерөөсөө ер нь зарим хоол хүнсний бүтээгдэхүүний элэг хамгаалах шинж чанар гэсэн сэдвтэй шүү дээ. Тэгэхээр яг энэ утгаараа бас энэ артишок ургамал маань яг элэг хамгаалах чанар тал дээрээ бас ямар онцгой даваа чанартай байна вэ? За тэгэхээр энэ ажлын хүрээнд юу өгсөн бэ гэхээр нэгдүгээр одоо артишокийн элэг хамгаалах шинж чанар буюу артишокийн одоо яг тэр эмийн ургамал буюу одоо янз бүрийн ундааны түүхийд болгож ашиглаад байгаа навчны элэг хамгаалах шинж чанар, мөн бөөрийн өвчний үед нөлөөлөх шинж чанар, дээр нь чихрийн шижин өвчний үед одоо цусны сахарын хэмжээг бууруулах тэр нөхцөл байдалд хэрхэн нөлөөлж байна гэдгийг судалсан нэг юм хид хідэн дараалсан судалгаанууд бол хийгдсэн. За тэгээ энэ судалгааны үр дүнгээс харахад бол элэг хамгаалах шинж чанар бол артишокт бол сайн байна. Өндөр байна гэдэг нь бол тодорхойлсон. Тэгэхээр зэрэг ер нь бол артишокийн тэр судалгаа бол туулаан дээр хийгдсэн судалгаа байна. За тэгээ үзэхэд бол тэр өвчлөө илгэний хурц өрөвсөл үүсгэсэн туулаанууд артишокийг уудаж ирсэн тэр одоо өвчлөсөн туулаануудын хувьд бол одоо илэг нь бол харьцангуй одоо гэмтэл багтай юм байна. Артишокийн навчинд нь бол нэг силмарин одоо элэг хамгаалах гол бодис гэсэн үг тий. Тэр бол силмарин, цинарин тэрний агуулмж бол артишокт бол маш өндөр хэмжээтэй агуулгадж байгаа учраас үнэхээр элэг хамгаалах шин чанар буюу одоо элийг нэгдүгээр хамгаална, хоёрдугаарт элэгний эсийн одоо задрлыг тий элэг хамгаалах гэдэг нь элэгний эсийн задрлыг удаашруулж бууруулж өгөх шин чанартай, хоёрдугаарт элэгний бас нэг хордлогыг юу яах хордлогоос хамгаалах шин чанартай болох нь бол харагдаж байна. Яг манай төвшөнд ягаад тухайлбал энэ шаастны төв эмнэлгийн энэ хоол уусрах тасаг элэгний өвчтөй хүмүүстээр энэ ажиглалтыг хийх болсон юм бэ гэдэг нь бас учиртай гэж бодож байгаа. Зөвхөн эмэн эмчилгээ гэдэг маань хүнийг эрүүлжүүлдэг юм шээ. Хүн зохистой хооллох ёстой, эрүүл бүтээгдэхүүн хэрэглэх ёстой, эрүүл хүнс идэх ёстой. Ингэжээж эмчилгээн дээр тодорхой хэмжээний шийдвэрлэх ач холбогдол үзүүлэх юм байна гэдгийг бас шинжлэх ухааны үндэстэйгээр нотлох үүднээс 2002 оноос эхлээд шинжлэх ухааны технологийн их сургуулийн хоол судлалын эмнэлгийн багш нартай хамтарч том хэмжээний төсөл хэрэгжүүлсэн. Ингээд Монгол улсын хэмжээнд эрүүл мэндийн салбар тэр дундаа хэвтэн эмчлүүлдэг клиникийн эмнэлэгт эмчилгээний хоол гэдгийг ер нь хүнсээр зохистой хооллохыг яаж хэрэгжүүлж болдгийм бэ гэдгийг бас төслийн хэмжээнд эхэлсэн маань өнөөдөр бодит хэрэгжээд бодитоор хэрэгжээд 10 гаруй жил болсон. Энэ түшиц бааз түшиц энэ нөхцөл туршлагыг үндэслээд манай эмнэлгийг баазалж бидэнтэй хамтран ажиллах санал тавьсны үндсэн дээр ингээд бид нар ажилласан. Газар шим компани эрүүл мэндийн унд артишок нэг клиник ажиглалтанд оролцсон. Тэгээ энийг хэрэглэхээс өмнө би бас нэг хавар болоо жоохон ядарт би жоохон ядруу байсан. Тэгээд тэр нь өдөрт нэг 2 ширхгээр өглөө орой ууж хэрэглэсэн. Тэгээд тэрнээс хойш биеийн жин нэмэгдсэн. Тэгээд царайны өнгө ингээ жоохон нэг хавар болоод нэг жоохон сэвтлэх хандлагатай байсан. Царайны өнгө засраад айгу өнгө зүс орсон гэх. Мэдээж хоолны шингэц сайжирсан байгаа. Тэгээд бас нөгөө жоохон ядраад ингээд бас нөгөө биеийн байдал юм сэтгэл санаа дагаад айгу сэргийг болоод ажлын үр бүтээмж бас дээшилсэн. Би болохоор айгүйх тийм ядраал, би сольдаал, ер нь жоохон нойр муутай болоод тэг үе мөч ер нь их ядраад айгүйх өвддөг байхгүй, өвдөд идэгсээ. Тэрийг ууснаас хойш ямар ч гэсэн 10 хоногийн дараагаар аяндаа өөрөө унтдаг болоод ирсэн. Унтаад би ямраад ихэд аяндаа бас өвдөдөөс үе мөчний өвч мөч бас гайг болчихд юм лээ шүү дээ. Завар мөр айгу багасаал гайг болоод тэгээ ер нь их зүгээр юм да гэж бодогдчихлээ. А би артишок ундааг бол би одоо 2 жил хэрэглэж байгаа. Тэгээ би 2004 онд тал цус харуулттай энэ эмнэлэгт ирээд тэгээд дандаа нөхөн сэргээх эмчилгээнүүд хийлгдэг. Тэгээд ер нь яхаа эмийнхээ хордлогыг тайлъя. Энэ өөртөө ерөөс хүч нэмий, өөрөө өөр нь хөл дээр хурдан босъё гэсэн юугаар бол нэмэлт тэжээл болгож артишок хэрэглэсэ. Гэхдээ артишокны эмчилгээг бол би сурталчилгаагаар явж байхад нь би танилцуулга нь авч уншаад ер нь надад таарах юм байна. Ер нь ирээдүйтэй юм байна гэдгийг мэдээд би тэгээд авч хэрэглэсэн. Тэгээ би өөрөө Сэлэн аймагт амьдардаг. Тэгээ Сэлэн аймгийн зарим дэлгүүрүүдээр бол артишок очдгийг. Ер нь нас ахиж яваа улсуудад бол маш их тохирсон ундаа юм а гэж би боддог. Энэ мэтчлэн янз бүрийн эмгэг өөрчлөлттэй хүмүүсээс эхлээд өөрсдийнхөө эрүүл мэндтэй санаа тавьдаг маш олон үзэгч манай нэвтрүүлгийн эхний дугаараас эхлэн бидэнтэй холбогдож эхэллээ. Үзэгч та бүхэн бидэнтэй холбогдохыг хүсвэл Монголын үндэсний олон нийтийн телевизийн олон нийттэй харилцах албаны 32 83 34 дугаарын утсанд хандах буюу биеэр ирж уулзаарай. Мөн доорх цахим хаягт бас зочилж санал хүсэлтээ үлдээж болно. Ирэх 7 хоногийн дугааруудаа бид нэвтрүүлэгтэй холбогдсон эхний үзэгчтэй оролцуулна. Артишок Монголд нэвтрүүлэгт хандан эргэх холбоо үүсгэж байгаа эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа.